Тэнгэрийн бүгдний нүдэрийн мэдээг хүргэе. Дорногов аймагт бид өнөө өглөө буусан Монгол орны бас дэлхийн энергийн төвчийг болсон ийм сайхан өдөрт ирсэндээ баяртай байна. Энэ өглөөний амар амгалан ирье. За тэгэхээр энэ өмнө бид бас манай ихэнд нэмэр дарахтай бусад бүх салбарын өдөршнүүдийн холбоотууд бид нар санал тавьдаг. Хамтарч суул семинар энэ зүрийн арга хэмжээнүүдийг хамтарч зохион байгуулъя гэдэг. Тэгээ энэ үеийн арга хэмжээнд бол бас нэмэр дарах маань бидний өсөлтийг хүлээж аваад энэ хүү одоо өдөршний эвлэлийн шилжилтийн үе гэдэг энэ сургалтыг одоо өөрсдийнхөө гүйцэтгэх зөвлөлийн гишүүдтэй ирж зохион байгуулж байгаа бас энэ өдөршний эвлэлийн холбоо ажлын албатай үйлчлэгчид за намайг гишүүдийнхээ нэрийн өмнөөс бас талаар зөвлөлт хийж бодож байна. Орноор зохион байгуулалтад хамтарч ажилласан бүхэн маш их баярлалаа. Өнөөдөр сайхан яатай маш сайхан зохион байгуулж өгсөн маш их баярлалаа. Цаанаас аюул том ажлууд баггүй зохион байгуулалтыг эзэлсэн. Өнөөдөр хатсан хатгаач гиё. Энэ бүгдийг болохоор хаана өөрсдөө ч оролцоо хүн болгоно. Зөвхөн хараа зөвхөн бүхний оролцоож биш. Бүх гишүүдийн оролцоо тийм ч учраас юу гэдээ ихэвчлэн та нарын өөрсдийн оролцоогоор түшгэлж энэ зүйлтэй явуулж оролцож үзлээ. Тэгээд өдөрөө маш идэвхтэй байгаараа өдрийн туршид Оршин ирсэн дөрвөн хүчний талаар бас манай салбарын холбооны хүч юмруудын талаар энэ холбоотой хүчийг одоо бүгдийг хэлэхгүй ярих цаг байна. Тэр учраас дөрвөн хүчний хүрээ хэлцээ чихэн за ер нь жоохон нэг сайн ойлгохгүй бас байна гэсэн хүмүүс гараа өгдөг. За би бас та нартай адилхан бас дөнгөж сурж байгаа. Миний талаар төгс төгөлдөр одоо хичээл заах хэмжээ бол мэдэхгүй. Гэхдээ түрүү хэлсэн тийм 2 өдрийн сургалтын хаандаа түүнийг сонсоод өөрийнхөө хэмжээнд ойлгосон зүйлийг та нартайгаа хуваалцаж байгаа гэсэн. Ингээд дараагийн 21 оноос хойш мөрдөх стратеги бид нар энэ дөрвөн хүчин дээрээ тулгуурлаж 10 жилийн стратеги төлөвлөх гээд нэрнээс ахуулаад бид нар реформ хийх гээд байгаа шүү. Тийм учраас энэ мэдээллийг оруулсан юм аа. Анхаарал хандуулсан. Баярлалаа.